Сайн байна уу? Намайг Лувсан Бовогтой нэр өгдөг. 67 настай. ЭСМ эмнэлэг дээд доод зохины хаалгаанд орохоор ирсэн байна. Манай охин байгалийн гоо сайхныг ээжтэй гэдэг өрөөнд дор ээжигээ баярлуулах гэж энэ эмнэлэгт намайг дагуулж ирсэн. Тэгээ хаалгаанд орох ч одоо маш их баяртай, өндөр сэтгэлтэй байна. За, сайн байцгаана уу? Намайг Номин Эрдэн гэдэг. Би одоо энэ SM эмнэлэгт зарлагдсан байгалийн гоо үзэсгэлэн ээжтэй гэдэг аянг сонсоод ээжигээ баярлуулах гад, их өрсийн баяраар баярлуулах гад ирсэн байна. Тэгээд ээжтэй одоо нэг хэсэгч болов нэг хэсэг ч гэсэн аз жаргалтай байлгая гэж бодоод энэ эмнэлэг дээрээ дагуулж ирээд одоо манай ээж маань хагалгаанд орохгүй сууж байна. Тэгээд баяртай байна. Тэгээд SM гоо сайхны төрөлцсөн мэргэжлийн эмнэлгийн хамт олондоо болон та бүхний цаашдын ажилд нь улам их амжилт хүсье гэж хэлмээр байна. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. SM гоо сайхны мэргэжлийн эмнэлэгт дээд доод цохины хаалгаанд орсондоо маш их баяртай байна. Тэгээд нэг сар бол одоо нэг сар болж байна. Сайхан болж байна. Тэгээд Баянбаатар эмч болон эмнэлгийн ажилчин ажилчид бүгдээр нь ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Сэтгэл маш өндөр байна.